сайцхан өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. Бүх гэмт хэрэг гаднаас ирдэг аюул эсвэл үр шанзонгоос болдоггүй. Зарим хүмүүсийн хамгийн дотн орчин болох гэр бүлийн ярилцаанаас чимээгүй урхан гардаг. Стресс, айдас дүүрсэн сэтгэл нурчундахад хамгийн дотн харилцаа хамгийн аюултай болдог. 2019 оны 6 дугаар сарын 27 оны өглөө 8:30 минутын үед Японы Хиацука хотын Намгүн парк дотор 40 орчим настай эрэгтэй хүн өглөө гүйж байлаа. Тэр голын эрэг дагуу явах үедээ усан төвж байгаа нэгэн сонинзуул харав. Эхэндээ тэр яг юу болохыг ойлгож чадаагүй. Гэхдээ хитгэн алхам ойртгол түүний бие хайсандаа хөдөлгөө байв. Эмэгтэй цогц өвдгөөрөө тасарсан мэт хоёр үл нь байхгүй, ямар ч хувцсгүй байлаа. Аимшигтай тэр зургийг харсан эрэгтэй нэн даруй цатаад мэдэгдэв. Удалгүй албаныхан газар дээр хийж цогцыг шуурхаа шинжлэн шалгаж эхэлжээ. Задлан шинжилгээгээр хоригчийн үзүүн дээр маш гүн сэжигтэй өхрөлтүүд илэрсэн нь энэ нь хүн амны хэрэг гэдгийг тодорхой харуулж байв. Хохирогчийг санаатаагаар хөнөөсөн байлаа. Гэтэл газар дээр хохирогчийн юм болохыг тодорхойлох ямар нэгэн хувийн эзүүлс бичиг баримт эсвэл ямар ч улмөр үлдээгүй байв. Үүнээс гадна бусад биеийн эсгүүд нь ч байсангүй. Цагдаа нар томоохон хайгуулын ажиллагаа явуулж эхэллээ. Тэд орон нутгийн захиргаанаас эхлээд загасчин хүртэл бүх талын холбогдох хүмүүстэй холбоо барин хамтран ажиллахыг хүсв. Мөрдөгчд өөрсдөө шумбалтай увц өмсөн ус руу орж голын ёроолыг нэгжиж эхэлжээ. Гэсэн ч тэдний тэр өдрийн бүх хүчин чармаалт ямар ч үр дүн төрсөнгүй. Сандарч цочирдсан царайтай нэгэн залуу өрөө цагдаад ирэв. Түүний нэр нь Тарай Сая, 26 настай ингээл нэг залуу байлаа. Сая өөрөө эхнэр болох Тайра Пубукигийн цогцыг гол тайсан гэдгээ хүлээв. Мөрдөгчд Саяг нэмэлт мэдээлэл авахын тулд байцаж байхад яг өглөөний 6:30 минутын үед ойролцоох далайн эрэг дээр усын спорт дасгал хийж байсан бага ангийн сурагч усан дээр хөвж байгаа нэгэн үл таних зүйлийг анзаарчээ. Юу болохыг сайн ойлгоогүй ч сонирхон ойртож үзтэл аимшигтай дүр зургийг харсан. Энэ бол хүний зүүн хөл байсан юм. Мэдээлэл авсан цагдаа нар газар дээр ирж шинжилэн шалгав. Шинжилгээний хариугаар энэ хөл нь өмнөх өдөр олцсон эмэгтэй цогцтой бүрэн тохирч байжээ. Энэ бол үнэхээр хохирогч Тайра Пубукигийн биеийн нэг хэсэг байлаа. Энэ шинэ мөрөөр цагдаа нар олон 10 хүний бүрэлдэхүүнтэй хайгуулын баг байгуулж эрэг дагуу баруун хөлийг хайж эхлэв. Даанч бүх хүчин чармаалтын эцэст баруун хөл холцсонгүй. Ийм хурдалд орсон мөрдөгчд Саяг дахин байцааж илүү тодорхой мэдээлэл авах шаардлагатай гэж үзв. Цагдаа нарын шахалт нэмэгдэх тусам тэр нууж байсан бүхний хэлхээс өөр аргагүй төрлөө. Тэрээр хохирогчийн баруун хөл далайд биш өөрийн гэртээ нуусан гэдгээ хүлээсэн юм. Сая болон Пубуки хоёрын хамт амьдардаг гэр нь гэмт хэрэг болсон газраас ойролцоогоор 24 милийн зайлаа байрладаг байв. Даруй цагдаагийн багийг тийш илгээжээ. Байцаагтаж буй этгээдийн хэлсэнчлэн гэрт хохирогчийн баруун хөлийг олсон юм. Гэрийн бүх булан тохойг нэг чиг явцад мөн хатаж бараан өргөн өнгөтэй болсон цусны толботой том чиндам олсон нь Сая цогцыг тээвэрлэхэд ашигласан зүйл болох нь тогтогдов. Чимдааны тодор цогцын үнэрийг дарахад ашигласан үнэр дарах цав болон хамгийн анхаарал татах зүйл нь цогцыг хэрхэн устгах тухай нэгт бичсэн жижиг цаас болжээ. Энэ нь Сая урьдчилан төлөвлөсөн байдлыг харуулж байв. Ингээд гарцаагүй татлах баримтаа болсны дараа 28-ны өдийн үе цагдаа нар Тайра Саяг аллах болон цогцыг нуусан хэрэгт буруутхан албан ёсоор баривчилжээ. Мөрдөгчд Саягаас ийм эрсдлийн үйлдэл хүргэсэн шалтгааныг асуухад тэр гомдол хорсол дүүрэн дуугаар хэлбэрлэв. Би эхнэрийнхээ намайг дорд үзэх хандлагыг хэсэж чадаагүй. Тэр над руу харах бүрд огт танихгүй хүнийг ширтэж байгаа мэт хүйтэн нүдтэй болчихсон. Яг л би түүний амьдрал ямар ч үн цэнэгүй болсон мэт. Саягийн эснэр энэ бүхний гол шалтгаан нь түүний нуруундаа өрсөн их хэмжээний үр байлаа. Өрөө төлж чадахгүй ажилгүй мөнгөгүй байдал нь эхнэрийнхээ хувьд түүнийг дорд үзэх хандлагыг бий болгосон гэж тэр итгэж байв. Өдөр бүр мөнгөний дарамт, сэтгэл санааны дарамтанд дор амьдарсаар түүний эрэгтэй хүний нэр төр бардам зан нь бүрэн нурсан. Эцэст нь гарцгүй мэт санагдаж тэр хамгийн буруу шийдвэрийг гаргажээ. Гэвч яагаад олон шийдлийн дундаас хамгийн аимшигтай хамгийн эрсдэлийг сонгосон бэ? Яагаад зүгээр саралтыг сонгоогүй юм бэ? Сая болон Пубуки хоёул 1992 онд төрсэн бөгөөд анх их сургуульд хамт суралцж байхдаа танилцжээ. Сая Токио хотын Тама бүсэд өссөн бөгөөд нухацтай, төлөв зан ааштай нэгэн байв. Тэр 4 дүүтэй бөгөөд аав ээж нь бага байхад нь салсан тул багаасаа дүүнэрийг асрах үүрэг хүлээжээ. Ингэснээр тэр маш эртнээс гэр бүлийн том хүүхдийн үүрэг хариуцлагыг өргөх болсон. Харин Пубуки түүнээс огт өөр хүн байв. Байнга нэмсгэлдэг, бусдаа нийцтэй, олон найз нөхдөд идэвхтэй охин байсан.
Сургалтын хувьд ч маш амжилттай олон улсын хөтөлмөрт идэвхтэй оролцож Америкийн нэгдсэн улс болон Сингапурт хүртэл суралцжээ. Англи хэлэндээ ч маш сайн. Тэр ирээдүйнхэн төлөө олон талаараа хөгжиж байсан. Тэд 3 дугаар курсээсээ албан ёсоор өрхөж эхэлсэн бөгөөд дараа нь хамтдаа магистр сурсан байна. Найзуудтай ил тод харилцаагаа зарлаагүй ч гэр бүлийнхэндээ танилцуулсан байжээ. Ингээд жирийн осуудчиг бие хайрлаж байсан. Тэдний сурч байсан их сургууль нь бакалавр төгсөгчдөөсөө бараг 100% ажлын байртай болдгоороо алдартай байв. Энэ давуу талын ачаар Пүбүки магистрийн зэрэг хамгаалсныхаа дараа өндөр цалинтай гадаад компанид шууд ажилд орж чаджээ. Харин нөгөөтэйгүр 2017 оны 3 дугаар сард Сая сургууль завсардан өөр замаар амьдралаа чиглүүлэхээр шийдсэн байна. Гэвч энэ нь тэдний харилцаанд тэр үедээ том асуудал үүсгээгүй. Удалгүй гэрэлтэй батлуулж албан ёсоор гэр бүл болжээ. 2018 оны 11-р сард Пүбүкигийн ажил солигдсон шилжсэн тул тэд шинэ баригдсан байрлал нуусан. Хөшрүүдийн хэлж байгаагаар энэ хос анх нүүж ирэхдээ жирийн, эвтэй, залуу ус шиг харагдсан байсан. Онц гойд зүйл ажиглагдаагүй. Гэвч үнэндээ тэр үедээ аль хэдийн ан цав үсэд эхэлсэн байсан юм. Ан цав гэхээсээ илүү хоорондын зай улам бүр холдож байлаа. Энэ зайнаас үл ойлголцол, итгэл алдал төрж эхэлдэг. Пүбүкийн ажилдаа амжилттай, орлоготой, доктортой карьер нь өсч байлаа. Харин Сая ажилгүй хэвээр түүний хэлснээр хиймээр байгаа ажил алдаагүй учраас тэр ажил хайхыг ч оролддоггүй байжээ. Гэр орныхаа бүх амжиргааг Пүбүкийг ганцаараа бүрэн дааж байв. Тэр нөхрөө ядаж цагийн ажил хийгээж гэж хүссэн ч Сая ажил хайж байгаа гэж хэлээд үнэндээ юу ч хийдэггүй байлаа. Шинэ газар амьдарч эхэлсэн амжиргааны дарамт өссөн үед нөхөр нь тус болох нь битгийл бүр өрн нэмсээр Сая мөнгөө зохицуулж чаддаггүй байсан. Түүний хобби нэхэндээ жирийн ширээний тоглоом тоглох байсан ч нэг л мэдхэд их хэмжээний мөнгө үрдэг зуршил болж хувиржээ. Амьдралын наад сайхан хэрэглэнээс эхлээд бүх зарлыг эхнэрийнхэн кредит картаар төлдөг болов. Хурмын мөнгө бал сарын санхүү эхнэрийнхэн хувийн хадгаламжийг хүртэл үржээ. Нэг удаа бүр эхнэрийнхээ нэр дээрх кредит картаар бэлэн мөнгө авсан удаач байв. Өөрийн дарахын тулд зээл хэд удаа авч байлаа. Түүний мөнгө үрэх шалтгаан тодорхой биш. Гэхдээ Пүбүкигаас хаажмаар хоцрогдож өөрийгөө хэрэггүй, үн цэнэгүй хүн болсон мэт мэдрэх нь түүнийг ийм байдал хүргэсэн болов. 2019 оны 6 дугаар сард Пүбүки нөхрийнхөө нууц өрийг хэлчилжээ. Өмнөх оюутны зээлтэйгээ нийлээд нийтүр $40,000. Тэр үед Сая ажилгүй, орлогогүй хүн байв. Гэсэн ч ийм хэмжээний өртөө болчихсон. Гэвч Пүбүки нөхрийгөө буруутгаагүй. Салах биш харин хамтдаа давъя гэж шийджээ. Бид дахиад шинээр эхлэе. Чи ажилд ор, би бас хичээнэ. Бид хамтдаа давна. Ингээд гэр бүлийн төлөө бүр илүү ажиллаж, ганцаараа бүх ачааг дуугүй үрсээр. Сая ч эмийн санд ажилд орж бүх зүйл дээрдэх мэт санагдсан. Саягийн доторх дорд мэдрэмж, амжилтгүй эр хүн болсон гэмшил, эцэстээ бүр нүгэл хүлээсэн мэт үзий адал болон хувирч байв. 2019 оны 6 дугаар сарын 26-ны өглөө Сая ажилдаг эмийн сан руугаа залгаж ханаа төрсөн учраас ажилдаа очиж чадахгүй гэж хэлжээ. 100 цагт ханаа төрхөн сонин санагдсан ч тэр өвдсөн гэсэн тул тэд зүгээр л сайн амраад ирээрэй гэж хэлсэн. Гэтэл өмнөдөө Сая ханаа төрөөгүй. Тэр өдрөө ажилдаа очиж байгаагүй шалтгаан нь өмнөх шөнө тэр эхнэрээ унтаж байх үед нь хөнөөсөн байв. 6 дугаар сарын 25-ны шөнө тэд унтахаар өвтгтээ Пүбүки нөхрийнхөө гараас хатгаад хүүтэн байна уу гэж маш энгийн асуусан байна. Энгийн л нэг өгүүлбэр. Гэтэл тэр энгийн асуулт Саягийн урыг ихэд хүргэжээ. Пүбүки унтсны дараа Сая гэрт байсан олс болон гараараа түүний хүзүүг боож алсан. Өглөө болж эмийн санд өвдлөө гэж хэлсний дараа цогцыг хэрхэн устгах талаар бодож эхэлжээ. Эхэндээ биеийг чиндаамд хийж талаа тавих төлөвлөгөөтэй байсан ч бүх бие нь чиндаамд багтсангүй. Ингээд Сая хоёр үлийг өвдгөнөөс доош тайрч баруун үлийг гэртээ үлдэн үлдсэн биеийг чиндаамд хийж гэрээс гарсан. Сая хаях газараа сайн бодож сонгожээ. Энэ бол жирийн нэгэн далайн эрэг биш, зөвхөн нутгийнхан л мэдэх нэгэн зайдуу газар. Хүмүүсийн нүднээс талд олоход бэрх байралтай байв. Хамгийн ачирхалтай нь энэ газар тэдний болцдог байсан газар. Гэрээсээ 25 милийн зайд очихын тулд тэр хэд хэдэн такси соль суужээ. Далайн эрэгт шууд очилгүй, арай хол газар буугаад зам даган явган алхсан байна. Ингэснээр хэн нэгний анхаарал өртөхгүй гэж бодсон болтой. 27 оны шөнө 2 цаг 15 минут тэр далайн эрэгт очив. Сая чиндаамтайгаа далайн ус руу орж чиндаамыг онгойлгон эхнэрийнхээ биеийг усан дайжээ. Үүний дараах үйлдэлүүд тодорхойгүй ч
Чиндаам хожим гэрт нь олцсон тул Сая чиндаамаа аваад гэртээ буцсан тодорхой. Гэвч тэр гэртээ ганцаараа үлдэхэд өмнө нь инээд хөөрөөр дүүрэн байсан тэр газар нам гүн болж Сая өөрийн хийсэн үйлдэлээ ойлгож эхэлсэн юм. Эхнэрийн инээмсэглэл дуу хоолой байсан тэр өрөө одоо зүгээр л хоосон. Тэр гимшил айцаа дааж чадхаа болж эцэст нь өөрийгөө илчилт цагдаад очсон юм. Гэвч мөрдөгчд Саягийн мэдүүлгийг сонсоод нэг зүйл тохирохгүй байна гэдгийг анзаарав. Эхнэр нь намайг дорд үздэг болсон гэх шалтгаан хүмүүст үнэмшилтэй санагдсангүй. Бүбүки түүний өрийг мэдсэн ч түүнийг голоогүй харин ч хамтаа давъя гэж хэлж байсан шүү дээ. Тэр дарамталж зандарч шахаж байгаагүй. Тэгвэл Саягийн хэлсэн танихгүй үнийг ширтсэн мэт хардаг болсон гэдэг нь жинхэнэ бодит байдал байсан уу? Эсвэл зүгээр л түүний толгой төрсөн туурагдал байсан уу? Удалгүй сэтгцийн шинжилгээний дүгнэлт гарч бүх зүйлийг тайлбарлав. Тэдний үнэлгээгээр Сая өөрийгөө дэндүү өндөр тавьдаг эмгэгтэй. Ийм хүмүүс альваг зөвхөн өөрийн өнцгөөс хардаг. Алдаа гаргасан ч бусдад тоох хандлагатай. Өөрийгөө л зөв гэж боддог хуурамч итгэл. Уур хэлнгийг хянаж чадалгүй аюултай төвшин төргөж чадна. Бодит байдалд өртөө болсон Сая өөрөө гэр бүлийн асуудлын шалтгаан нь Сая өөрөө. Гэвч түүний толгойд өөрөө хохирогч болсон мэт төрөгдөл бий болсон байв. Саягийн шүүх ажиллагаа 2020 оны 7 дугаар сарын 28-наас 5 өдөр үргэлжилжээ. Шүүхтэр тэр байнга уйлж эхнэр минь намайг үнэхээр хайрладаг байсан. Харин би бүхнийг үгүй хийсэн. Уучлаарай гэж хэлжээ. Бүбүкигийн ээж гэрчээр оролцож охин нь гэр бүлийнхээ төлөө ямар их зүтгэдэг байсан тухай хэлсэн. Шүүх Саягийн үйлдэл бол цэвэр өөрийн ашиг сонирхлоос үүдсэн хэрцгий уучлашгүй хэрэг гэж онцлсан байна. Гэхдээ шүүх эцэст нь 17 жилийн хоригдол оноосон. Прокурор 23 жил шаардсан ч сэтгцийн эмэгтэй тодорхой болсон гэх үндслээр 6 жил хасагдсан юм. Тайраа Сая өөрийн амьдралын бүтлгүүтээ бусдад тохож өөрийнхөө бүх алдааг бусд руу чигсэн нэгэн. Бүбүки түүнд итгэж түшиж хамтаа дахин амьдралаа босгохыг зүтгэсэн хүн. Эцэст нь Сая өөрөө ч би их нэртэй хайртай байсан гэж хэлсэн. Гэтэл өөрийн гараар хамгийн хайртай үнэ хүнөөсөн байна. Өөрийг нь хинч буруутгаагүй байхад өөрийнхөө толгойд дайсан дормжлыг бүтээж өөрийнхөө амьдралыг сүрүүлжээ. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ нүрээ дуусаж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк, сабаа заавал дараад өгөөрэй.